За, төслүүд одоо хэрэгтэй төслөө гэвэл хэрэгтэй төсөл. Яалт ч жоохгүй хэрэгтэй төсөл. Тэгэхдээ өрийн одоо бүртгэлээс гадуур байлгана гэдэг бол аюултай эрсдэлтэй зүйл байгаа даа. Нөгөө талаараа төсөл нь өөрөө эрсдэлтэй байгаа даа шүү дээ. За, Эрдэнэбүрэнгийн зээлийг надыг сайд байхад 18 онд хөрөнгийн хөлсөрийн шийдэл ингээд явсан. Одоо болтол эхлээгүй. За, энэ нефтийн төсөл бас л би тэр үед одоо тэнд эрчим хүчний шугамыг татаж өгвөл ингээл төслийн ажил гээл ингэсэн. Одоо болтол 8 жилийн дараа байхгүй. Тэгэхээр энэ хоёр эрсдэл чинь нийлээд маш том хүндрэлийг бас авчирч магадгүй гэдгийг бид нар бодох ёстой. 2014 онд нэг энэ өрийн бүртгэлээс гадуур төмөр зам эрчим хүчийг гаргасан юм. Тэгээ эцсийн дүндээ ардчилсан намыг одоо энэ зээлийн өрөнд унагалаа гэдгээр унагасан байхгүй юу? Тэгэхээр одоо бид нар өөрсдөө ийм аманд орчих вий гэж би бас болгоомжлоод байгаа юм. Би яагаад тэгж ийм гэвэл экспортын орлого чинь эрс буурч байна. Яг үнэндээ бид нар 15 тэрбум доллар гаднаас экспортоор олж байгаа боловч энэний дийлэнх нь нүүрс. Өнгөрсөн жил 8 тэрбум нүүрс байсан байхгүй юу? Одоо энэ жил буураад 20 биш ээ, 24 онд 8 тэрбум. А 25 онд 5 тэрбум болсон. 3 тэрбумаар буурсан. Тэгэнгүүт тэр хүндрэл өнөөдөр төсөв санхүү дээр бий болж эхэлж штэ. А манай экспортын бодит хүчин чадлын гэвэл ерөөсөө 3 тэрбум доллар л байгаа байхгүй юу? 15 биш. Бид нэг ноос нолоор бүх юм яаж хөдөө аж ахуй мах зах гэж байгаад нэг тэрбумыг олно. Дээр нь нэг алт зэс гэж байгаад нэг хоёрыг олвол их юм байхгүй юу? Ингээ үндсэндээ 3 тэрбум яг манай бодит чадал. Тийм учраас тэр 15 харагдаад байгаа хэмжээгээр бид нар ингээд төсвөө тэлээд төсвийнхээ алдагдлыг нэмээд өр зээлээ аваад яваад байх юм бол нэг өдөр Аргентин болно. Яг тийм болно шүү. Яг гэвэл бодит эдийн засгийн экспортын чадал чинь 3 тэрбум доллар байгаа байхгүй юу? Зүгээр л одоо алт зэсний үнийн өсөлт, нүүрсний үнийн өсөлт энэ тэрээс олсон хэдийгээ байнгын юм шиг бодоод байгаа чинь буруу. Өнөөдөр төсвийн алдагдал 1.3 их 80. Энэ чинь 400 сая. Энэ 400 сая доллар чинь бид нар зээлээр санхүүжүүлнэ шүү дээ. Тэгэхээр өнөөдөр төсвийн алдагдлаа зээлээр санхүүжүүлнэ. Хөрөнгө оруулалтаа зээлээр санхүүжүүлнэ. Ингээд явах юм бол энийг төл дийлэх үү? Энийг бид нар маш сайн бодохгүй бол нэг өдөр төл дийлэхээ больчихсон байж магадгүй. Юун түрүүнд бидний анхаарах юм бол ерөөсөө экспорт байгаа юм аа. Энэ экспортын орлого буцвал бид нар валютын нөөц цуцаад төлбөрийн шоконд ороод ингээд бүх юмны үнэ өсөөд валютын ханш өсөөд ингээд явчихна. Тийм учраас экспортыг орлох, импортыг орлох, экспортыг дэмжих үйлдвэрлэлийн тухай бид нар ярих ёстой. Одоо ингээд нэг төр садаа болбол бизнесийг зогсоогоод байгаа юм шиг юм яриад байгаа юм. Тийм байхгүй. Гол садаа болж байгаа юм чинь санхүү татварын орчин. Одоо хандлага өөрчил. Тэр дэмий 90-ад оны эрхийн юм ярьдгаа боль. Энэ зээлийн хүү өндөр байгаагаа өөрчил. Зээлийн хүүгээ бид нар бууруулах хэрэгтэй байна шүү дээ. Ийм банкны монопол тогтцсон байхад бид нар яаж бизнес хөгжих юм бэ? Тэгээ хэрвээ экспортыг дэмжих, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа бол тэр нь татварын дэмжлэг үзүүл. Импортын татвар тавьж өг. Тэгэхгүй бол яаж бизнес хөгжих юм бэ? Тийм учраас бид нар өнөөдөр бизнесийг хөгжүүлэхийг бол хамгийн гол учир шалтгаан төрийн дарамтандаа биш шүү. Энэ бол пофорлт. А харин гол шалтгаан юу вэ гэвэл төсөв санхүүгийн орчин чинь муу байна. Энийг өөрчлөх хэрэгтэй. Даваасүрэн гишүүний асуултанд хариулъя. Газрын төс боловсруулах үйлдвэр цоо шинээр дэд бүтэц үйлдвэрээ түүхий эдээс дамжуулах хоолойг бүгдийг цогцоор барьж байгуулж байгаа. Энэ одоо үйлдвэрийн төсөл маань яг олон улсад томоохон төслүүд хэрэгждэг дэс дарааллын дагуу явагдаж байгаа. Техник эдийн засгийн үндэслэл боловсруулсны үндсэн дээр төр засгаас энэ үйлдвэрийг барих нь нийгэм эдийн засагт үр ашигтай гэсэн шийдвэр гараад 2019 оноос эхэлж бид нар инженерчлэлийн ажлыг эхлүүлсэн. За, инженерчлэлийн ажил нь одоо байгууламж тус бүрт өөр өөр цаг хугацаа түгшил шаардж байгаа учраас дөрвөн хэсэгт хэрэгжүүлж эхний хэсэг нь харьцангуй бага түгшилтэй байсан 2024 онд ашиглалтанд хүлээж авсан. 2 3 дугаар багцаас эхэлж үндсэн технологийн байгууламжууд эхэлж байгаа. Одоогийн байдлаар төслөө бид бол хэрэгжүүлэгчийн хувьд амжилттай хэрэгжүүлж байгаа гэж бодож байгаа. Одоо нарийвчилсан инженерийн зураг төслийн ажил дуусч тоног төхөөрөмжүүд гадаадад үйлдвэрлэгдэн тээвэрлэгдэж үйлдвэрийн талбайд ирээд барилга угсралтын ажил бол явагдаж байгаа. За. Гишүүний одоо санаа зовж байгааг ойлгож байна. Энэ үйлдвэр бол бүрэн хүчин чадлаараа буюу 1.5 сая тонн түүхий тос боловсруулах үед одоо 2025 оны байдлаар тооцож үзэхэд 5.5 их 80 төгрөгийн борлуулалтын орлоготой. Үүнээс одоо зээлээр санхүүжиж байгаа одоо Энэтхэгийн газрын тосны үйлдвэрийг одоо санхүүжүүлж байгаа нэн хөнгөлөлттэй урт хугацааны зээл, за мөн Эрдэнэс таван толгойгоос санхүүжиж байгаа түүхий тос дамжуулах хоолой зэрэг энэ зээлүүдээ эргэн төлсний дараа татварыг 25%-аар одоо улсын төсөвт төвлөрүүлэхэд үлдэгдэл нь 300 орчим тэрбум төгрөг бол үлдэхээр байгаа. За, баярлалаа. Ашиглаагүй зээлийн үлдэгдэлтэй хүү төлдөг гэж үнэн үү? Энийг нэг тодруулъя. Нефтийн үйлдвэр чухал нь үнэн. Яг гэвэл бид нар өнөөдөр хүнс хувцсандаа тэрбум доллар зарцуулдаг мөртөө хүндээ машиныхаа хоолнд 2 тэрбум доллар зарцуулж байгаа чинь өөрөө буруу байхгүй юу? Өөрөө хэрэглээ нь өөрөө буруу болчихсон байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар энэ нэг хандлагуудаа өөрчилж явахгүй бол ерөөсөө болохгүй болчихоод байна. Татварын аргаар зохицуулж энэ машины импортын асуудал энэ тэр шийдэхгүй бол хүнээсээ илүү хоол иддэг машинтай улс орон хаана байд юм бэ? Тэгээ энэ минийгээ хэдүүлээ зохицуулаад явъя. Тэгээд нефтийн үйлдвэрийнхээ энэ юун дээр нэлээд анхааралтай хандаж ингэж явахгүй бол ер нь байна штэ. Экспорт импортыг чиглэл дэмжих тийм банк л хэрэгтэй. Тэрнээс биш энэ төсвөөс гадуур өргүү бүртгэлгүй болох асуудал бол байж болохгүй. Сангийн Амтулгаа гишүүний асуултанд хариулъя. Ашиглагдаагүй зээлийн үлдэгдэл дээр бол хүү төлөхгүй байгаа. А хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны төлбөр гэдэг өөр төлбөр төлж байгаа. За, энэний хувьд бол 2026 онд 60 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан төлбөр төлнө. 2027 онд 51 тэрбум төгрөг төлөхөөр ийм тооцоотой байгаа. За, гүйцээгээд хариулъя. Хариултаа жоохон тодорхой хариулъя. За, жоохон чанга тод хариулъя. Ашиглагдаагүй зээлийн үлдэгдэл дээр бол хүү төлөхгүй байгаа. А энэ дээр бол хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны төлбөр гэдэг өөр тусдаа төлбөр төлж байгаа. За, энэ нь болохоор олон улсын банк санхүүгийн байгууллага Монгол улсад зориулаад яг энэ нөөцийг одоо ингээ хадгалж байгаа гэдэг дээр бид нар бол ашиглахгүй байвал энэ дээр бол төлбөр төлдөг. За, 26 оны хувьд бол энэ төлбөрийн хэмжээ бол 60 тэрбум байгаа. 27 он 51 тэрбум байна. 60 тэрбум гэж одоо их л мөнгө л дөө. Цалин тэтгэврээ бас өөрхийн хэмжээг нэмчих л мөнгө. Тэр одоо энэ зээлээ яаж төлөх үү гэдэг юмд хэдүүлээ анхаарахгүй бол болохгүй нэ. Бидний экспортын орлого олох юм гэж ерөөсөө хөдөө аж ахуйн салбар л байна. Органик хүнс. Энэ чиглэл рүү анхаармаар байна нүүрснээс гадна. Нөгөө нэг юм нь уулуурхайн бүтээгдэхүүнээ дахин боловсруулж гаргадаг болмоор байна. Тэгвэл арай өртөг нэмэгдэнэ, валют нэмэгдэнэ. Өөрөөр бид нар нэг юм гаднаас олж чадахгүй дээ. Аялал жуулчлалаар сүртэй юм олохгүй. Манайхаас сайхан байгальтай тэгээд дэд бүтэц татцсан орнууд зөндөө байна шүү дээ. Тийм учраас энэ хөдөө аж ахуйн органик хүнсний үйлдвэрлэл, тэгээ энэ уулуурхайн бүтээгдэхүүнээ дахин боловсруулах, санхүү банкны зээлийнхээ орчныг өөрчилье. Энэ дээр л хэдүүлээ анхааръя. Энэ хүүг бууруулахад анхаараа. Тэр төрийн дарамтаас илүү энэ рүүгээ анхаар. Энэ хүү чинь өөрөө зүгээр монопол шулж штэ энэ банкуд чинь. Хэн яаж бизнес эрхлэх юм бэ? Бүгд өртөө зээлтэй. Тэр энийг хэдүүлээ шийдмээр байгаа юм.